Hi guys, Coco Chan байна. Тэгээд өмнөх бичлэгээ part 3-ыг хийж байна. Тэгээд мангагаа удаасан жоо уучлаарай. Тэгээд одоо интрогоо уулаад видеонд орцгоё. 女の子始めました。ため息はビオロンの調べに似て赤いにはじけちゃった。まだあなたを知らない。Нэг зэрэг ирээд өнөөдөр үүрээс хойш маш их даралтан дуртамд бол маш их хохирол амсаад байна гэж Хялангунд хэлэхэд Хялангунд хохирлынхаа цар хүрээг мэдчээ хүрээдэргээ нөгөө цэргийг тушаалаг явуулдаг. Фиона маань дээрээс хараад энийг дайжин караа сэтгэлэн маш их хэрвддэг. Тэгээ нэгэн туслахууд нь ишиттэй ингээд бодоход биеийн цогцоод иш таяа гэд манагаан төвлөрүүлж мэдрэх хэрэгтэй гэд цогцуудыг шатаж хэлдэг. Тэгээ Фиона нөгөө цэргүүдэд би ингэсгээ харьцээ та нар өөр тийш яваарай гэд нөгөө цэргүүдэд хэлдэг. Тэгээд ийм бараг дуусахгүй нэ гэ Фиона бодчихт ард нь нэг юм дуурхаа харсан чинь нэг хүүхэд өгчихсэн байгаа шиг харагдав. Надтай ч зүгтэй цэрэг биш хөсний л цэрэг болтой гэд цэрэгтэн төлөө залбираа байжсэн чинь би хүүхд эмэгтэй гэдэг том хүн оюун ухаатай би ч гэсэн ингээд хүүхд бахтай гэж Фиона мань бодоо байж нөгөө хүүхд нь дуурхаар нь Фионаг сүнсэн зайлтал айгаад хэрэн зомби юм бахтай гэтээ энэ уран зөгнөлт ертөнц болохоор боломжтой юм гэж бодоо байж нөгөөт амьд юм шиг харна хажуудаага цогцуудын цэвэрлээд дээшээ харуулад хэвтүүлвэл би энэ арай дээрдэх байх гэж дээшээ харуулсан чинь нөгөө хүүхд нь үдэ нийтий тэгэхээр чи зүгээр үү одоо аюулгүй гэдгсэн нөгөө хүүхд нь ярахаар нь тэгэхээр одоо хоёр ухаантайгаа юм чинь цамхаг даваачвал амьд үлдэж магадгүй гэж байжснаа. Их хүүхэд хитрхи жоох юм аа. Бас дээрэс нь их хүүхэд ингэ юу хийж байгаа юм болоо. Бас танихгүй ч гэсэн таньдаг юм шиг нэг тийм мэдрэмж төрөөд ингэ нөгөө хүүхэд нь аюултай шүү гэж тэгдээ. Тэгээ хойшоо гарсан чинь нөгөө цэргүүд нь шидтэй зүхтараа дайлтан бэлдээд гэдэл цэргүүдэн махраал шидтэй зөөрөг манай Фионоос хоол гэсэн Фиона би хөх шахлаа өгчихсэн гэж бодож амьд ээжээ тэр дүнсээ гизээрээ ирчихсэн шархан сэдэрсэн бах би үүнийг хамгаалангаа тулдаж чадахгүй штэ гэсэн чинь ахин дайраад манай охин хамгаалаад зодолтоод Фиона маань ингээл дуусаа гээл сууж явахдаа маш их хүч ашиглажсэн учраас би энэ дэлгүй ухаалж өмчих гээд байдаг. Тэгээд туслахууд нь ирээд туслах биш юм. Цэргүүд нь ирээд би шидтэй та зүгээр үү гэдэг. Би зүгээрээ харин тэр нэг авч ухаалдчихлаа гэд. Өөрөө сарснаа нэг юм санах шиг болоо. Энэ чүний нэг шиг тасхаар өөс номин ногоонууд энийг хараад байх нэ. Чи энэ жоохон байсан юм уу? Анхаар таньсангүй шүү гээл бодож чи энд юу хийж байгаа юм бэ? Зөвхөн 6 жилийн дараа эхлэх шүү дээ гэж манай Фиона ма дотроо бодоол. Тэгэд энэ нь болохоор үнэхээр чи дэлхийг аврах хүн муу юм болвол чи намайг аварж аваад өгчихгүй энэ ертөнд сүрнэ шүү дээ. Үгүй ээ гээл. Тэгэд хүмүүстэй их хурдан нэмж дуудаарай гэж бахарч чичрээд амар хөөрхөн манай Фиона. Тэгэл цэргүүд маш хурдан нэмж дуудаад 2 хоногийн дараа эмч маань үзчихсэн нам шархан маш хүнд байсан. Одоо аюултай үеэд авчихсан учраас бэйн сан тэнхрээд идэгчүүл болно. Тэгэд ямар нэгэн гаруул найдуудаарай гэж манай Фиона маань баярлаа дараа тэгнэ гэж сандалтай суучаад нэг амсгаа аваад дэлхийг сүлээс авах шатлаа гэж байжсэн. Бодоод байх нэ. Хэрвээ энэ тэр дэлхийг аврах хүн муу юм бол би талархал хүртэхгүй л болов даа гэл. Хүнээ авч талархал хүртээ шүү дээ Фиона минь. Тэгэл энэ үед Сергер 14% ханаас авцаа байх хэвээр доо гэл. Манайхан Сергерийн нэр тогтоогод аваараа ингэж бодож идэг. Мэдээж л ихэнх гол дүр зайдлаар Сергер маань маш гунигтай бага насыг бас төрсөн нууцтай. Тэгээ тэр болохоор тодруулбал хааны хөл бус хөөхд тийм учраас маш гунигтай амьдралыг туулсан. Ээж нь бас энгийн нард байсан учраас бас хамгаалж чадахгүй. Тэгээд төрсөн цагаас хүмүүс түүнийг нүдэнд орсон хогшөө эсвэл алах гэж үздэг. Тэгээ ээж нь ийм бүхний тэслэггүй хүүгээ аврахын тулд өөр улс руу зүхтхийг хүсдэг боловч тааж ардаас нь алуурчд хөөдөг. Тэгээд алуурчд ингээд хүүхдтэй эмэгтэй байх хэвээр хайгаарай гэл. Мэдээж ээж нь Сергерийг хамгаалахын тулд ээж нь тэднэрийг төөрүүлж хүрээд ирээ. Миний хүүндээ байж байгаараа эргэж ирээд авнаа. Ээжийн хүүдээ хайртай шүү гэд хэлээг удаагүй тухтаж чадлаггүй нөгөө алуурчтад алуурчдаг. Тэгээ Сергер нүдэн дээрээ ээжигээ алдаад ээж нь зүхтгсэн болохоор зүхтаад. Тэгэд энэ ингээд л түүний гунигтай амьдралын бас нэг хэсэгээ болдог. Ингээд хар бас өнчрөө. Хялангунгийн хаш хотоос маш холд байдаг учраас хинч тийшээ хайж ирэхгүй учраас албаар Хялангунгийн хаш руу гүйдэг.
Тэгэл Хёлонгун түүний сэлмийн ур чадварыг үнэлээд түүнийг өөрийнхөө шав болгохыг зөвшөөрдөг. Тэгээд тэнд амьдарч том болдог. Тэгээ энэ хүрээлэл яг Сэргэрийн бага нас ингээд дуусч байгаа энэ амар өрөвдөлтөй гоц. Дөнгөж саяхыг бүгднийг зохиолын төгсгөлд гол дүрийн эмэгтэй ярьдаг. Тэгээ энэ болохоор уран зөгнөлт ерөөхдөө элбэг тохиолддог. Тэгээ манай Фиона маань жоохон хүүхэд ийм хүний боддоор туусан гэж бодохоор л гээд Сэргэрээс байн гуйшилт гуугаад идэг. Аргагүй жилгүүдээ зохиол нь өөрөө бичсэн шүү дээ. Тэгээ цагаан болохоор эндээс явна гэж ботсон ч гэсэн тэрнийг намайг алчихгүй л үү дээ гэд бодож ирэн болохгүй шүү. Анхаарлаж яахгүй эвгүй гар шүү гээл амар хөөрхөө. Тэгснээ игийн чамайг чин сэтгэлээсээ халамжлах болохоор том болоод игээгээ ядаж амьд үлдээгээрээ гээл. Тэгснээ Сэргэрэд санаа зовоод чүнжэнгөө унт чадалгүй бүр нойр хүрчлээ гээ Сэргэрээр живчихсэн хэсэг зуур нүдэнчх зүгээр байх уу. Сэргэрийг сэрхээл бүх юма бодъё. 50 унтъя одоо гэд унтчихагаад гэл хамт ингээл унтчихсэн чинь гинт би хэр удаа унтсан бэ гэ Сэргэрээр босоод ирдээ. Манай Фиона маань ийм хурдан босоод ирж байгаа мах та гэд шоконд ороод тэгсэн чинь намайг яагаад ингэж ирдэг байгаа санагдаад байна гэж Сэргэр дотор бодож ирсэн. Сайн уу удаа болцсон шүү гэ Фиона мэдлсэн чинь тэгснэ Фиона дотор нүдний хэлтэй болохоор илүү царайлаг ч юм уу гэж идэв. Яг зарахгүй жоох хүүхдээ би энд том хүний оюухаар цамхахаар аргагүй ч юм уу дөө. Гэхдээ Фиона худлаа яриаггүй. Угаасаа л амар царайлаг байсан. Фиона маань гол дүр болохоор чөлөөтэй харж ядна гэж бодсон чинь яг л мөр шиг юм аа гэж дотор бодож идэв. Харин Сэргэр түүнээс би хаана нэ гэсэн чи Фиона Хеллан зайз чи хэм бэ? Намайг Фиона гэдэг харин чамааг гээл харилцсан яриад ээжсэн чинь намайг Грин гэдэг би яагаад амьд байгаа блэ гэдгснэ. Харин Фиона намайг тэрвэрэд өнгөрсөө санахгүй байгаа юм байх та. Ухаангүй байгаа ирнэ хүн авардаг яг л гол дүр шүү гээл. Манай Сэргэр юу гээл нэг амин төлцөндөө нэх баярлахгүй байгаа юм шиг харагдаад идэг. Тэгээ манай Фиона маань чи хичнээн зохиолын гол дүр гэсэн одоо хүүхэд хിവэрэ байгаа шүү дээ гэж Фиона маань дотроо бодож идэг. Фиона маань боддог би яагаад эртээ гол дүр ийм амар хэцүү амьдралтай болгочихсон юм болоо гэд энэ бар хитэг удаагийн бодлон гэж бодож ин. Ингээ үнхээр л их харамсаж байгаа болтой лээ. Тэгээ манай Фиона халуураа хөвцтэйгээд талганы шалах гэжсэн чинь гин Сэргэр амар уурлаад надаа битгий хүснээр хүрээдээ гэдэг нөгөө Фионагийн талхал хүртэхгүй байх гэдэг нь үнэн юм бэлээ амар ааштай. Тэгснэ ямар нэгэн хүүхдүүд надад хэлээрэй гэсэн чинь би өөрийнхөө биеийг мэдчихвэн зүгээр л яв гэл амар ааштай. Тэгэд манай Фиона биеийнх нь өвжээс хэсэг дээр хурцгсэн чинь манай Сэргэр дээр царайг нартаа харшаар бахраад тэгээ манай Фиона 14 настай хөөхөд хичнээн хөвчтэй дөрөв өсгсөн ч жүжиглэлт нь хязгаар байдаг юм аа гээл инээгээл амар хөөрхөө. Тэгэл энэ хүрээд манай part 3 дуустаа. Тэгээд энэ маань 4 бишээ 5 6 дугаар анги шүү. Тэгээд тархимшлиг хүртэл турбаартай.